Учимент. За яг одоо юу бэлтгэлс төр сугаад харс үзвэрт та бүхэндээ бүр гаргийн орой мэндийг хүргэе. City News залуучуудын ярилцлагын нэвтрүүлэг мөн хэсэг ээлжийн амралттай байж байгаа. Шинэ өдрлөөр хамгийн ихний дугаараар та бүхэнтэйгээ уулзж байна. City News. City юу гэсэн бэ? City News. Мэдээ юм шиг авчлаа. Энийг андуурд юм аа нэр. Тэгээ шинэ өдрлөөр хамгийн ихний дугаараар та бүхэнтэй уулзж байна. Өнөөдөр бол студиуд хөтлөгч Баяра, Танхил, Ануужин, Ган Туяа бид дөрөв маш сонирхолтой зочныг гөрж та бүндээ танилцуулж гоё яриаг өрнүүлэх гэж байна. Тэгээд энэ жилийн ялцчгүй Facebook, Instagram, TikTok-ийн одоо Reels-ийн тренд дуу бол дараа өртөө байгаа. Тэгэхээр дараа өртөө дууны эзэн Өр Монголын үр дэд сорны залуучин Сүмхаар. Зүр сэтгэл өөр юм лээ. Зүр сэтгэл юу лээ? За ер нь тэгээд тийм манай найруулагч угаасаа одоо ингээд дуугийн яг энэ хооронд тавьчихна. Тэнгүүд одоо сонсоод хүн болгом мэднэ. За Ариминд өчимэнд. Ариминд өчимэнд үзэж байгаа хүмүүстээ өчимэнд альтж जैन сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Сүмхаар байна. Сайхан зогсож байна уу? Намарч байна уу? Сайхан зогсаад одоо намарч гэж байна уу? Ямар хурдан намарчдаг юм бэ? Харин тий. За Сүмхаартаа UPS төлөөс бол өнгөрсөн хавар өвөл танилцсан тийм. Манай яг одоо харах үзэгчдийн хүртэл болоог байгаа. Гэхдээ 10 сарын ихээр үзэгчдийн хүртэл болох манай UPS төлөөс бас нэг томоохон том ер нь бол маш том төсөл байгаа. Тэгээд тэр төсөлд манай Сүмхаар яг багаараа оролцож байгаа. Тэгээд тэр төсөл маань гарахаас өмнө аль хэдийн монголчуудад айгүй гоё тийм танил одоо вайрал болж чадсан байна. Баяр үргээ. Баярлаа. Тэгээд одоо дуунаас эхлэе те. Энэ дуу ер нь уул нь л төслийн дуу шүү. Тийм ээ. Учиртай юм байна. Учиртай дуу байгаа шүү. Энэ бол яг намрал яг хийт болж явах хэрэгтэй байсан тийм. Гэхдээ одоо тийм нэг тэмцээнийг маань яг тэмцээнд зориулж бичигдсэн дуу. Тийм та мэдэн шүү. Аха. Тэгээд нөгөө сонгосон сэдвээ үзэж байгаа за тэрний хавь дуу бичдэг тийм дуугаа зохиодох тэмцээнд оролцоод хоёр дахь шатанд нэг дуугаа бичсэн байсан. Тэгээд би асуусан байхгүй юу? Би одоо энэ дуугаа урд очоод цацаж болох юм уу гэдээ асуусан юм болно л гэсэн. Тэгээд цацсан. Тэгээд тоглолтын дээр дуулсан юм. Тэгээд манай найз Долгион гээд нэг зурглаач найз маань ингээд бичлэг хийчихгүй юу. Тэгээд тэр нь одоо дөвийн дээр буюу TikTok дээр яваад тэгсэн чинь хүмүүс их хандалтай байдаг хүмүүс амар хүлээж аваад тэгээд тэр нь нааша гинт ороод ирсэн юм билээ. Тэг. Энд орж ирээд нилээ утасны дараа би мэдсэн шүү дээ. Би нөгөө ашигладаггүй болохоор мэддэг. Би бүр Би бас Сүмхаар руу чи манад тест үнэн од олж ийна гэ бүр одоо Монголын урлагийнч төр ер нь зарим салбарын инфлюенсерүүд ингээд бүгдээрээ хийгээд би бүр бичлэг зураг мургийн явуулсан шүү. Тэгээд би оо тэгж ийн үү? Оо яг итгэсэ гэж. Тэгээд За сая татар дээр бас Сүмхаар өөригөө бас яг гоё харуулж чадсан гэж бодож байна. Ёо 40,000 гаруй 45 45 гарсан баха тий. Тэгээ яг энэ дуу нь өөрөө яаж хүрсэн бэ гэдэг нь бол яг мэдэж байна шүү дээ. Зүгээр айн явж эхлээл гүүгээ гараад ирэхэд л хүмүүст яаж хүлээж авч байгаа сэтгэл бол айн. Шаараа дуулж байгаа шүү. Зэрэг дуулж чадж гэнэгүй юу гээд нэрээ тим амар хит болсон юм уу гээд би шалгасан. Аа яа. Тэгсэн чи ямар тий дуулуулж үзмээр байна гэсэн чинь үзэгчд бүр гоё дуулсан. Амар баяртай л. Бидний амьдрал баяр баясал аз жаргал данда уку хүний тавдан бүтгүй тэл дүүрэн гэвэл данда уку зүрмэн хих нарын дара үзэгстэн тогтин цаарэ зүрлэшгүй хэмнэл өрөр зүгээр дагаа бүчээрэ марцагцан бурсан шал ор мага шин шин дэх юртон магадгүй бүр ор ор Bu kreatörü gücü hattı
Шийдэр Tory Beanbag. Энэ хит доо тэгээд яг яаж төрсэн бас нэг юу гэн түүхийн сонсмоо юм л та. Жишээлбэл одоо яг энэ дуун дээр оролцсон тэг өөр чинь оролцсон хамтарсан хүн байд юм уу? Байн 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 мэдээж. Нөгөө тэмцээнд маань одоо хөгжмийн зохиолч хэрэгэд үг бичдэг хүн дуучинтайгаа хамтарч ордог тэмцээн штэ. Тэгээд сүрлэх одоо миний продюсер аялгыг нь бичээд хэрэгэд үлзий үгийг нь бичсэн. Тэгээд мэдээж үг аян дээр одоо би өөрөө мэдээж оролцсон. Тэгээд өөрөө бас дуртай хэсгээ өөрөө бичээд тэгээд ер нь бол гуруула хамтарч бүтээсэн бүтээл. Тэгээд хамгийн түрүүнд болохоор жоохон инээдтэй юм аа. Нөгөө би ингэхгүй юу. Би нэг сайхан бүжгэлж чадахгүй. Тим гой гой хөдөлгөөн хийж чадахгүй. Гэтэл би нэг иймэрхүү хөдөлгөөнийг л хийчихин л дээ. Ийм эвлэх юмнууда. Тэгээд би продюсертай гойхгүй юу. Нэг иймэрхүү фонограмтай, иймэрхүү химнэлтэй дуу хийгээд өгчөөж тэхүү. За ийм нэг дуу хийе л гэсэн чинь. За. Үзээл гэсэн байхгүй юу. Тэгчихэл гинт нэг өдөр за нэг ийм фонограм хийлээ чи сонсоод үз ямар байна вэ? Тэгээ нөгөө төгтөрөө сонсонгоо л ингээл хийгээ үзм болж байна. Өөд за болж байна. Гэлт дуу хийчих. Тэгээ нөгөө сонгосон сэдв маань яг сэтгэлгээний сэдв байсан тий. Тэгээ чөлөөт сэтгэлгээ тэгээд одоо ирээдүйгөө зүгэнсэн гэдэг ч юм уу. Одоо тийм л ямар ч байсан амны бэлгэр гэсэн шиг дараа өртөө дараа дараагийн дараач өртөө олон байгаа сайн. Ингээд тоглолтын өртөөг бэлгэцэн. Одоо яг тэр тэмцээнийхээ үедээ бол нөгөө финалийн шатыг бэлгэцэн. Миний тэр үеийн дуулжсэн дараагийн өртөө болохоор финалийн шат нь байсан. Тэгээ одоо финалийн шат нь бас юу гээгөө хийгдэг байгаа. Тэгээд л тэгжил гарсан дуу гэх юм уу да. Яг тэр шоунд одоо UBS-ийн Mongolian Songs шоунд зориулагдсан дуу байхгүй юу? Тийм. Сонгосон сэдвийнхээ орчинд л бичигдсэн дуу. Сэдвийнхээ өрөөнд бас тодорхой хугацаанд бичигдсэн шүү дээ, тийм. 7 хоног л үү? 5 хоног л үү? Тийм, 7 хоног. 7 хоног л үү? 7 хоног. 7 хоногийн дотор л бүтсэн. Аха, аха. Яг 7 хоногийн дотор гэхээсээ илүү бараг л фонограм нь гараад л хоёр хоног өдөрт л бичигдсэн дээ. Тэгэл зүгээр ингээд яг үнэнгээсээ одоо болохгүй юу да. За би яг ийм юм бичээ. Өөрөө фонограмаа сонсонгуудаа хамгийн гол манай продюсер их мундаг залуу. Тэгээд ингээд хин яг миний санаанд яг гоё байна гэсэн юм хийцэн болохоор гэлт энэ төр бүх юмнууд амархан гарч ирээд хэсэн. Тим амар ингээд шахаад ёо яана гэсэн тим юм байгааг. Тэгээд угаасаа цаанасаа нэг төрөх гэсэн л урамтай гэл юм шиг. Торхно бүх гэл гарах. Хийт болох дуу гэсэн. UBS Music-т яг одоо сүрлэг үлцэн 3 арсан дугаар байгаа. Манай найруулагч Инээ хайн тавих баха. Бас яг нөгөө нэг эддийн харуулвал те. Тэгээд шоу маань өөрөө уул нэг гоё шоу байгаа л да. Тэгээд намар л одоо үзэгчтэй хөтөл бол та нар хүлээж. Тэрний финалийн шатанд одоо ямар сэдв сонгогдох нь вэ? Ямар юм бичигдэх нь вэ? Бас одоо ч гэсэн ёо яана гэдэг. Тэгээд яхаа тиймэрхүүл одоо энэ дууга давсан дуу хийхгүй л бас тэгэл тийш үү? Ер нь хүлээлт үүсгэж байгаа байхгүй тийм. Харин зөвхөн өндөр хүлээлт үүсгэж байгаа нэ. Тэгээд энэ дууг гэсэн хоёр дуу шатан дээр би нөгөө тайзны ард ажиллаж исэн. Сүмхөрийн яг дуулцааг сонсоод амар гоё байсаа бүр яг ингээд нөгөө сэтгэл яг нэг догтлол тий тэгэл гараал өргөцсөн. Бүжгтэй гараал өргөцсөн ингээд тэр тэмцээн үнэхээр гоё юм. Тийм тэмцээн маань өөрөө агуулга нь айгүй гоё байгаа. За Сүмхөрд бүр намар 10 сард л UBS телевизээр засагдах юм байна. Тэгээд тухайн үзээрээ алдаргүй дэмжээрээ. Айгүй бол финал нь үзэгчнээ саналмал байх вэ? Ой. Эхлээс гээс PR-ыг авчихгүй тий. Тэгээд Сүмхөртөө ер нь бол үзэгчтэйгээ бүр илүү гоё танилцуулъя гэж өнөөдөр урьсан. Уул нь бол шоун дээр бол нэлээд танилцуулсан байгаа. Гэхдээ шоу маань гарахлаагүй. Тэгээд одоо яг хувь хүн уран бүтээлч гэдэг үтнэс танилцуулъя. Тэгээд юунаас эхлэх үү гэхээр сайн нөгөө нэг татарын тоглолтын дараа энэ охин сингл болов гэсэн юм айгүй юм. Аа. Гэр бүлтэй ота хитэн настай байлээ. Энэ яг ямар мэрэгчлээ байлээ. Би 10 дугаар анги байхдаа найрлдуу хоор дуулчихсан. Тэгээд мориу уур сурч исэн. Одоо найрлдуу тэн дуу янз бүрийн дуулах харга маргийг сурч исэн. Аа. Тэгээд их сургуультай болохоор монгол хэл утга зохиолын мэрэгч сурсан. Аа. Тэгээд дууны үг бичдэг юм байлээ. Дууны үг бичих нь одоо багш нарынхаа нөгөө нэг юугаар одоо багш нар нөгөө хичээл даалгавар үлдээдэг шүү дээ. За энэ номыг заавал уншаарай. Тэгээд намаа уншсан төрөлд мөрлөө бичээрэй. Тэгээд тэднэрийнхээ нөгөө ачаар тухайн үед юм л ёо уншмаар байна гэдэг юм. Юу ч одоо тэднэрийнхээ ачаар нэлээд ном уншсан. Тэгээд бас ном уншдаг дадгалтай болсон. Тэг гэдэг утгаараа жоохон дууны өгнөн дэр бол өөрөө ажил одоо бусад
дуулдаг хүмүүстэйгээ ингээд харьцуулаад үсэх юм бол бас тэрэн дээрээ илүү ажил чаддаг юм давуудалтай. Ай бас цоходдаг байсан. Айн зэрэг гарна заримдаа. Заримдаа манай сүрлэг аяа ингээд аялчин нота биччин заримдаа л бараг зэрэг гарчдаг. Тэгээд бас нэг юм рэп хийгээд тах шиг. Тий, бас өвлөн. Харин тий. Ер нь хэр өвлөх дуртай юм. Өвлөх бол үнэ. Зарим нэг дуунууд нь зүгээр нэг яг бүхэн дуу бич гэсэн зарим дуунууд нь би нэг YouTube-с бас хаяа ганц нэг сонсож байсан хоол. Тэрэн дээр илүү их тийм өвлөлт их орсон байгаа зү. Тэр би анхнаас нь рэп рэп дуулах сонирхолтой хүүхдтэй байна даа гэж би бодож байсан зү. Тий. Ер нь сонирхолтой. Тэгээд бүр одоо хүүхд байхаас баг чин татар амтлагийн дуунуудыг бол бид нар бүр дөрөвдүгээр анги манг байхдаа л сонсож байсан шүү дээ. Тэгээ тэр үед чи ингээд бүр ном нь байдгийн хипхоп дууны ном гэдэг. Тэгээ тэрэн дээрээс ингээд шууд үгийг хараад сонсоод сураад дагаад уул чаддаг байсан. Гэхдээ нөгөө одоо юу гэдгийг эмхтэй хөтөж байгаад ийм юм бити дуул гэдэг ч юм уу. Тиймэрхүү бас нэг одоо тал талын тийм одоо хорио байсан байх л да. Зүгээр ингээд эмхтэй юм биш чи ийм ийм хуц өмсөд яхаа гэдэг чи. Тийм нэг байдал байсан тухайн үедээ. Тэгээд нөгөө хүүхэд байсан учраас бас ээж аавынхаа үгэнд орно. Тэгээд ер нь ч бол дуртай байсан ч гэсэн одоо тэгж амар тайзан байсан дараа гарч дуулж байгаагүй. Тий. Тэгээд тийм нэг бүдүүн өмд авч өмсөх гэж бас нилэн гойсон байдаг юм да. Айл хиддгий. А том нь. А зүгтээ. Айлын баах шиг. Айгуу сахилах гэж. Манай дүү харин амар томоотой. Тийм үү? Тийм. Манай бүр их чиг амар томоотой гэдэг. Би л жоох нь их өсс юм уу? Дүү хэдэн насны зүрх дээ? 6-7 насны зүрх. Аа, бас ч зүйтэй амар шүү. Ер нь бүр яг дуулах тал дээр л бүр уртын дуулт юм билээ. Тэгвэл ер нь бол нөгөө найралтуу дуулна гэдэг чинь бол тал талын одоо дуулах арга маягийг шаарддаг учраас тухайн үедээ бол Өвөр Монголын багчуудын найралтууны ангид байхдаа одоо алдарт уртын дуучин Бадмаа багш, Мэд багш тэднийг урьж одоо бид нарт уртын нүний хичээл оруулдаг байсан. Тэгээд Ялангэрэл багш маань болохоор өөрөө одоо Сэнх хоёр багш тэд нар маань болохоор яг найралтуу буюу одоо яг нөгөө нэг дуулалтын арга маягийг илүү заадаг байсан. Тэгээ хөгжмийн онлын талаар бол ярих юм бол юу эндээс багш уурж аваач хичээл оруулж ирсэн. Тэгээ одоо соёлын их сургуулийн ганц цэг профессор бид нарыг яг хөгжмийн онлын багш одоо морь уурч болгын хос хоёр багш болохоор миний морь уурын багш. Тэгээд ер нь бол дандаа л сайн багш нартай таарч сайн хүмүүстэй таардаг. Би ер нь амар азтай хөгт. Тийм байна тийм. Одоо тэгээд дараа өртөнд дуулзая тий. Аха. Тэр дууны араас одоо яг энэ дууч өөрөө нүг тэмцэн зохиогт зориулагдсан дуу гэхээр одоо яг тэмцээндээ зөвхөн анхаарч чад байноу ер нь уран бүтээл хийж байна яг одоо уран бүтээлтэй л шүү дээ. Одоо ингээд хүмүүс чинь миний энэ дууг сонсчод өөр ямар дуу байдг юм бэ гэд хайгаад хэлж байна. Тэгэхээр би одоо мэдээж сонсч өнгөрөөгөө хүмүүст бол өөрийнхөө хуучин дуунуудыг сонсуулна. Тэгээд одоо хараад бол цэвэр уран бүтээл дээр ажиллах гэж байна. Бараг тоглолт моглолт тасахгүй. Тэгэж одоо төсөөлж байна да. За наадмаар холбогдож байхад нэлээм бүр нэлээм ачаалттай байсан бүр хятадаар тэ өвөр Монголоор ингээд тойрол фестивалд оролцсон аваад байсан тийм. Сая 40 мянга гэдэг бол яг бидний хувьд л тэр маш асар өндөр тоо байгаад байгаа байхгүй. Татар хамтлаг рекорд тогтоож ингээд чиний хувьд болохоор мэдээ сайн нэг өмнө айгүй олон фестивалд орж исэн болохоор тооны хувьд бол нэг тийм айхтар бас юм ингээд санагдаад байх тийм. Ер нь бол дандаа фестивал дээр ингээд зэрэг дуулна гэдэг нь бол илүү гоё өөр санагдсан. Гэхдээ тент чинь болохоор юу гэдэг юм бас заримуд нь 2-3 мянган хүнтэй ч юм уу 30 мянга 40 мянган хүнтэй л бас байна. Бага. Энэ зон ер нь хэр их фестивал тойров? Бараг 7 сарын 10 эднээс эхлээл одоо болтол зээгүй явж шít. Тэгээ ингээд өвөр Монголч чинь зоо зоорж аа. Даасаа чинь бүр ингээд би бүр за бараг 3-4 удаа шít. Нөгөө тайзнаасаа буунгаал ингээд машиндаа суугаад дараагийн өртөө рүү явж байгаа юм чинь. Яг жинхэнэ дараа өртөндөө яваа. Тэгээд бүр ингээд машин дээр ингээд нүүр мүрэ бодго мудга арилгаад тэгээд гяс маск тавьж унтаал. Тэгээд унтаас ирэхэд дараа өртөндөө өрцөн байж. Тэгээд нэг жоох нэг 2-3 цаг унтаал өглөө нь хурдан бэлтгэлдээ хийгээл өдний өмнө дахиад тайзан дараал. Тим амьдралыг ингээд явж үзлээ энэ зун. Өдний амьдрал дээр ямар байд юм бэ? Одоо ямар ч хэсэн ядарна мэдээж. Тэгээд бас
хариуцлага их хүлэн. Бүр илүү ингээд ариун хүмүүс чамайг ингээд ас чи мундаг шүү гоё юм шүү гэлэх тусам надад зөв тэр нь ингээд магтж байгаа биш. Бүр цаанаа ингээд чи улам хичээ гэсэн шиг санагддаг. Тэгээ бүр ингээд одоо бүр илүү сайн хариуцлагатай байя гэж бүр ингээд манайхнаар ингээд дараастай болж ирэх шилтгэлтэй. Үнэхээр ямар дараастай бол юм ээ. Тэгээ тэр яг энэ амьдралыг чи өөрөө мөрөөдөж гисэн үү? Мөрөөдөж гисэн. Гэхдээ яг ингээд тулаад ирэн одоо яг ясын дээрээ би яг ингэж мөрөөддөг байсан юм ингээд одоо юу гэдгийг нэх ийм гэж бодож байгаагүй. Гэхдээ миний эн чинь бол яг жинхэнэ одоо ахагч нарын хажууд бол юу ч биш штэ. Нэг ганцхан зун штэ. Гэхдээ энэ ганцхан зуны энэ нэг л сар илүү сар гарын хугацаанд бол вау. Эмэр үт юм бэ гэж санагдсан. Аа тэд нэр хэцүү үт юм бэ гэж. Нөгөө ахагч нарын одоо тэр амьдралыг үл төсөлхий арахгүй байтгал юм байна л да. Миний их юм байгаа юм чинь. Тэгжэл санагдсан. Чам Монголд ирсэн чинь одоо тэнжин хүмүүс гадуур явахаар Танжин, Танжин юу гэж вэ? Хөөе, нөгөө дугаад болооч гэж. Би айгу зоргоор хүмүүс байгаа шүү. Ий. Тэгээд хөөе, хичээ зурга даруулъя гэдэг хөөхтөд дүүнэр бас байна. Аа. Тэр тэрлж дотсон чинь аа манай ах дагуулад нөгөө тэрлж дотчихгүй гэсэн чинь морь үний гэсэн чинь тэр ах харин. Чи нөгөө дугаад болчих. Юу та намайг мэддэг юм уу гэсэн чи би яагаад мэдэхгүй маа 4 настай хүүхэд өдөрдөө чинь яд таасан юм шүү. Тэгээд бид нар өөрөө ямар амир сонсд юм бэ? Тэгэхээр яг бүгд насныханд хүрсэн байгаа. Бүгсээ дуу нь өөрөө яг тийм байна. Бас Facebook ашиглаж байгаа бүх хүмүүс. Өөр одоо манай өвөр Монголд болохоор бас тийм одоо хүүхэд фенүүд олонтой гэж хэлж байна тий. Тэгээд ингээд эцэдээ ингээд тоглолт моглолт фестивал дуусан гол дандаа л ийм жижиг хүүхдүүд нүрж ирээл нэг. Гарнаас гар нь ийм жижиг гэн утас нь ийм том нэг юм байна. Тэгээ зурга даруулъя гэхэл. За, цаа. Тэгэл зарим нь ингээ энэ мэндрэ ингээ бичүүлж бичүүлж авдаг байхгүй нэр мэр. Тэгэл чи яах юм бэ? Арилж штэ. Гэхдээ гүй би зургийн дарчин гэв. Дандаа л жоохон дүүнрүүд байдаг. Хөрхөн. Энд ч гэсэн тийм юм байлээ. Гоё юм ба штэ. Дүл фенүүд чи ингээл өсөөл хамтаа хамт өсөөл тэгэл тэд нар чин ингээ сонсогч нь улам өргөн болоо. Тэгэл явчих юм шүү. Бас түрүү асуусан гэр бүл зохиосон болоо. Үгүй. Зохиогоо тэг. Насаа хэлж болох юм уу? Танаар явсан дэр нь насмас хэлдэг юм уу яадгийа? Одоо нэг 20 өдтэйл явж байгаа шүү дээ. Байгаль дээр гэж чууд хийж болдгоо те. Тэгээ бүгдээрээ нэг 50 60 кил шүү дээ. Адилхан. Тэгээ нэг 30 эдэн килний хүн килний хүн байд юм уу те. Тэгэл бүгд адилхан шүү дээ. За за. Тэр нүг олон фестивалд оролцож байгаа гэдэг дэр ер нь яг энэ дуу засагдаж эхлээл ер нь яг ингээд завсаргүй ингэж явж ирсэн. Өмнө нь яг нүг бас баг багаар уран бүтээл хийж исэн болохоор бас олон фестивалуудад оролцдог байсан уу яг энэ дуу гарах юм. Яд нь уржнаас эхэлсэн. Би ер нь миний одоо яг би ууг нэг ковер дуу болдуулжсэн л да. Тэгээд дараа нь яг өөрийнхөө дуутай болсон гэх юм бол одоо яг ганцаараа өөрийнхөө миний гэсэн дуутай болсон нь болохоор 2020 оны 6 сарын 1 нь би нэг summer гэдэг дуу цацсан. Тэгээд тэрнээс хойш одоо фестивал тоглолтнууд ингээд их баг тоглолтнууд ирэлхсэн. Тэгээд ер нь яваал хэлсэн. Тэгэл гинт энэ дуу одоо нядан цун ч гэсэн адилхан бас ингээд фестивалуудаар явж ирсэн. Тэр үлцгийг одоо продюсер нь үлцгийн илүү сүрлэг сүрлэг а сүрлэг нь тий. Сүрлэг UBS мөсөд орж явахдаа тэгээд зүсэж ер нь сонсдог эмхтэй өвөр Монгол дуу чинь гэвэл ганцхан сүмхүүхарыг сонсдог. Тэгээ би бол тухайн үед аа ер нь бол манахаар бол одоо жишээлбэл ОК ч юм уу тий. Юу нь л яг нутгтай бол тийм их алдартай юм байна да гэж би ойлгосон шүү. Чамайг аа. Тэгэхээр яа нэг мөн аа юу ийлээ гэдэг. Энэ бол зүгээр нөгөө тоорыг харьцуулж байгаа биш шүү. Зүгээр яг хүмүүстэй ойлгохдохот манад бол ОК ямар байж байгаа тийм хүн билээд гэдэг шиг өөр Монголда бол яг тийм артистийн тоонд орд юм байна гэж би өдөө ойлгосон байхгүй. Таах нэг гэж үнэлэх нь ч үнэлдэг л дээ. Тэр нь бас надад бүр бүр дараас болдгийн. Йоо яана юм. Яагаад ОК гэхдээ ингэж хэлж байгаа юм бэ гэж боддог байхгүй. Одоо яана л. Чи уулзаж үзсэн үү? Уулзсан. Өмнө бас нэг сая татар дээр уулзсан. Аман өмнө Өвөр Монголд баруун үзмчинд бас нэг фестивал дээр уулзсан. Тий. Одоо ОК гэж бас утгагүй очих гэж байгаа. Манайхан ч тий урагшаага бас нэлээдгүй явд юм биш үү, тий? Тий. Миний чи сахан ээжи мэндос зоолн уян ээжи
болсон ч чадуу ээжи. Хамтрагч тав тухыг мэдэр Тори Бинбаг. Тэг нүүр Монголын юм. Алтартай дуучин одол топлайн ирдэг тий. Аа топлайн аа за тэнгэр ахмахтаа одоо юугаар ярих вэ тий. Яг юм залуу гэр за топлайн нэлен гарсан. Эргээд ATM амтлаг гээд бүр бараг 10 жилийн өмнө тэр шинийн зүудэн дэ би чамаа зүтэж байсан. За энэ доноос явсан. Тэгээд одоо зүуди дагэн мэн одоо топлайн. Тохооч нэг TikTok гэж юм байхгүй, social гэж юм бараг байхгүй. Зурагтаарай юу гэсэн. Телевизийн чат маа гэсэн нэг доонууд гэсэн юм байна. Тэргүй ч амар их явдаг эс тэр доо. Чи өөс өөр монголчсон бүр одоо бас. Тийм тийм. 12 13 юм. Тэр хамтлаг одоо урамтай. Бага бага. Одоо ч гэсэн урамтайлаа хийгээл одоо фестивалуудаар бид нэр хамт явчихлаа. Би одоо би хамаагүй ах хэрэгтэй. Одоо бүр хамтлаг нь бараг 15 жил болсон шүү дээ. А хамтлаг юм уу тэр? Тэгтээ юм хтаа хоёр. Нэг тийм хилтийн дуулаад нэг нь өглөөд идэг. Тэгээд миний хувьд бол өвөр Монголд ч гэсэн тийм хар Монголд ч гэсэн тийм би ингээд бүр жоохон хүүхдтэй хасаа сонсож исэн одоо ах хэрэгч нартайгаа ингээд одоо бүр ингээд хамт тайсан тоглоод явж байгаа гэдэгч би үнэхээр ацтай хүүхдтэй байхгүй да. Тэгэл би өөрийгөө дандаа ярьдیں۔ Би ацтай хүүхд чөөл. Тэр чинь өөрөө юу шүү дээ. Яг хөдөлмөрийн үр шим байхгүй. Түнс зүгээр ингэ байж байгаа л аз төхөөд зүйл. Хөдөлмөр ч үнийг л аз ивэ гэж. Хөдөлмөр ч үнийг л аз ивэ. Эрта. Гэтэл нэг юм идвэр санагдаж байгаа. За. Бүр орцсон гэдгийг сураг сонсоол. За. Тэр сүмэн хоор нэрний учир яг ямар учиртай. Тэр үл үнэхээр би яг сумэн гэж ойлгоодсэн. Үнэхээр сүм хийдийн сүм байсан юм аа. Тэгээ сүм хийдийн сүм хэхварын хоор тэгээ нэг гэгэн үний өгсөн нэр байхгүй юу? Тэгэд уг нь би бас өөр нэртэй байсан. Тэгэд энэ нэрийг сольсон. Тэгэл одоо энэ нэрэлээ энэ нэрээрээ явбал илүү сайн явах байх гэдэг ч юм уу те тэгэд өгсөнд байх л та. Тэгэд сольсон гэсэн. Хэн настай ба? Юу лээ? 5 нас юм уу 5 сартай ч юм уу ямар ч юм. 5-ын тоотой л. 5-ын тоотой л. Тэгэд хэн гэдэг үс юм бол өмнөх нэр нь Мандарва гэж. Ас цэцгний нэр. Тэгэл энэ нэрийг одоо Сүмэн хоор гэдэг нэрээрээ явбал илүү сайн ч гэдэг ч юм уу ямар ч гэсэн гэгэнэр өгсөн нэр гэгэний үний өгсөн нэргээд би одоо хэдий одоо рэпер мэпер өгүүлж мүүлж арилдж байвч өөрийнхөө нэрийг солиагүй зүгээр л Сүмэн хоор гэдгээрээ л явж байгаа. Үгүй бас нэг Сүгэ Маги гэдэг нэг чинь нэртэй Үгэ Маги. Энд ирэхэр хүмүүс асуугаад байди. Өөр тийм товчлсон нэр байна. Үгүй чи бүтнээр нь дуудгээд хэдий. Хүн нэрийг хаслахаар би болохгүй чи битгий. Тийм. Тэгэл хүн болгоо өөр шттэ зүгээр. Гэтэ энэ зүгээр бий л байхгүй юу? Аа. Баримтлагдаг гачин гачин зарчмууд байна аа бас. Ер нь яг урд яг тийм ёс гэж байх одоо яг урд бол бид нар нэг энэ баярам аяа гэдэг шиг урд заавч бүтнээр хамаагүй зү. Үгүй зүгээр. Хамаагүй ингээл давчлаа л дуудаад хамаагүй. Дуудаад байдгийг одоо баяраа гэдэг чинь баяа гэж дуудаж болно. Дураараа л хамаагүй л тэ. Бий л зүгээр маягчихгүй юу? Би бас нэг юм мэдмэр санагдаад. Энийг нь бүгд мэдмэр санагдаад. Ямар аймар юм. Сайн фестивал дээр аа нэлээд чаас өчнө юм. Нөгөө нэ төрөвцөө данс үрчээд аа. Данс бол нэлээд үрчсэн. Одоо бол ядаж яхад одоо өөрийнхөө дуунуудаа хийхэд хэрэгэлсэн мөнгнүүдээ бол олцсон. Тэгээд одоо би өөрөө мөнгө ингээд дураараа үрчдэг хөхтэй байхгүй юу? Тэгээд би мөнгөө ээжтэй тэгээд хадгалулж байгаа. Ээжтэй ингээд аваа их мөнгө хадгалж байгаа. Тоглолтын мөнгө ирэхээр нь ингээд дундаас нэг жоохон авчаад заа гэт ингээд нэг тиймэрхүү байдгийн. Гэхдээ бас үрч гээд байт юм аа би. Тэгээ өөрийгөө яг ямар шинжтэй гэдгийг мэддэг учраас. Урд нь хаана амьдардаг вэ? Хөх хотод ерөөхдөө байдаг. Гэхдээ амралтаар бол ээж авдраа хөдөө очиж одоо хөдөө байдаг. Яг юу хийдэг вэ? Одоо зөвхөн дуулаад уран бүтээл гэж байгаа юм уу эсвэл нэг ажил хийгээд хажуугаар нь гэдэг юм. Аа би компани ажилуулдаг л да. Тийм хүүхдийн тогломны компани. Одоо хүүхдийн гар утаснаас хол байлгая, гэр бүлийн амьд харилцааг үүсгэе гэх тийм нэг уламжлалт тогломнууд хийдэг байхгүй юу? Уламжлалт тоглоом юм уу эсвэл тийм ямар ч юм. Одоо юм модон тоглоом ч юм уу тийм тогломнууд хийдэг гэж үү? Тийм одоо нам ч юм уу нэг тиймэрхүү. Тийм үйлдвэрлэдэг тийм компанитай. Тэгээд одоо тэрийг бол ингээ багштайгаа ингээд нийлээд хийж байгаа. Тэгэд өөрөө болохоор төсвлөөд тэд нар хийгээд урд одоо урчууд багш нартай шүү дээ. Тэгээд тэд нар ингээд хамтраад тэгээд одоо яг
артлын ажлынуд манай найз хариуцаад тэгээд би юу болохоор ингээд зардаг. TikTok дээр, тентхийн TikTok дээрээ зардаг. Монгол руу оруулж ирсэн юм уу? Тэр бол өөртөө бүр их зарагдах юм байна. Өөрөө баг нүүр царай надад ингээд тавхан байдаг юм байна. Тэгээд Монгол руу оруулж ирэж. Аа. Тэгээд наашаас өрөөлөг оруулаач. Аа яа. Тийм жишээ нүүр байна. Ер нь тийм одоо олон хүмүүс ч ингээд уцаа мааж ал байгаа шүү дээ. Одоо бүгдээрээ таа ч гэсэн би ч гэсэн бүгд л тийм байна. Тэр үл их алдаа гэж үздэг. Оо, амар өөрөө TikTok ашигладаг хэрнээ. Гэтэ би нэг амар маажад байдгүй. Нэрээ. Өөрөө ингээ юмаа гаргачаад комент бүмэнд уншдаг ч биш тээ. Зүгээр ингээ юмаа цацсангуудаал ингээ гараад уцаа ингээ тавьчихдээ. Өөр юм. Хүүхдүүдэд зориулж хийж байгаа. Тийм тийм. Монголд бас яг тиймэрхүү одоо үйл ажиллагаа болдог хүмүүс өндөө байгаа л да. Яг ингээ хүүхдийн сэтгэхүй хөгжүүлэх тоглоом болом гэж мэддэг. Хэрэгтэй л аха. Тэгээ чамтай хамтрах юм бол бас нөгөө нүүр царайч. Би яг Монголдхоо базаад, чи яг Урдхоо базаад, хоёулаа нийлээд би яг ямар нэвтрүүлэг яваад байгаа юм бэ? Яг энэ тэгвэл бизнес мисс бүх юм тэгэл. Ярьж өгсөөр. Орж ирсэн хүмүүс тэгээ зочдтойгоо тэгээ тохирцоол гарч ирсэн. Аа, зөвслөө. Одоо хэцүүсэн гарууд байна уу? Одоо хэцүү бацхай. Нөгөөдөр. Нөгөөдөр аа, ирээд хэд хонд жоолээ? Дөрөв, дөрөв онц. Татарын тоглолт гээл ирсэн тий. Тий. Аа. Тэгэл татарын тоглолт гээл ирсэн. Ирэхээс өмнө манай Ануужигч надраа залгаал. Чи ийшэ юу бэ? City Night гээд нэвтрүүлэгт орох юм шүү гэт. Оролцъё болох уу, болохгүй гэсэн юм байхгүй шүү дээ. Шууд оролцсон шүү гэж байгаа байхгүй юу? Би тэгэл ирэхийн мэдэнгүүт л шүү. Тий. Бүр ирэхээс өмнө ирээнтэр байж ирсэн чинь бол. За. За хит. Сансахгүй нөгөө дараа нөгөө финалийн шатны дээр алуулах үү те. Бас араа бодож байна. Араа бодсон байх те. Ян зүрийн бодох хэрэгтэй болсон байна. Бас дараагаа дуу хийд болоод ингээл хүм бүрт ингээ хүрээд хахаар одоо амьдралд чинь гарсан өөрчлөлт юм. Одоо ингээл баг годомжор хамаагүй чөлөөтэй явж болох байж эхэлж гэнэ үгүй урдаа. Тийм ч аймарч болоогүй л дээ. Тийм өөрчлөлт байгаа те. Тийм бол бас тэгээд дэлгүүр мөлгүүр дараад ингээ шилмэл авчихаар өө хитэй там юм байна. Там өнөө дараа өртөө юм нүгэ зарим нэрийг сайн хэлж мэдэхгүй тэгээд дараа өртөө гэдэг том юм уу. Орхиоч мөн өндөр гэсэн хүмүүс бас байна. Гэтэ амьдралд бол нэг хорлт гараагүй шүү дээ. Тийм. Байж л гэдэг. Би зүгээр би одоо юу гэдэг юм их амир ингээ амьдрал дээр амар онцгой явдаггүй болохоор юм уу? Би гадаа ийм бодолт бодолтой явахгүй шүү дээ. Зүгээр л ингээхээр явдаг. Хой хүнээс нь шалтгаалж ах шиг байна тий. Тэрнээс нэг хүн бас арай нэг өөр амбицтай хүн бол дуу нь ингэж тултлаад болцсон байх тал. Надад бол амар тийм сүржигнээд ингээд юугаад одоо хүн гоё мой байх гэж хичээдэггүй гэх юм уу? Тэр нь бол бараг л тийм шууд ингээд эмчлүүлээд өргөн хүмүүс том подвол гэдэл нүрэ бодохгүй. Тэгэл явж тохол тий. Сарвтаа малгаага өмсөв. Тийм амар онцгой байх шаардлагагүй гэж боддог л да зүгээр. Адилхан хүн л юм чинь би зүгээр тайзан дээр байвал мэдээж гоё бодох хэрэгтэй, гоё өмсөх хэрэгтэй, гоё алхах хэрэгтэй. Гэхдээ энгийн үедээ би өөрийнхөө зүгээр таатай л байж байвал болно л гэж боддог. Үгүй ядаж миний ээж хүртэл намайг чи ингэж өмсөх, тэгэж алхах гэж хэлэхгүй байж хэвчээ. Би тэр олон хүмүүсийн ярсныг одоо тэднэрийн одоо шаардлагаар үгээр байх байхгүй шүү дээ. Тэгж мэд. Тэгэхээр амар миний амьдралд бол амар өөрчлөлт бол гараагүй. Тийм л юм. Зүгээр л ингээд миний бас л өөрчлөлт орсон. Зүгээр найзууд ахигч нар маань гэдэг ч юм уу одоо ер нь үл их надад тийм болж байгаа. Аа, өвөр Монголоос татарын тоглолт руу ингэж урагдж очиж ийн гээ гэхээр нь зөндөө олон хүмүүс над руу WeChat-д бичсэн байхгүй юу? За тэгээ сайн дуулаад ирээрээ гэдэг ч юм уу сайн яваад ирээрээ гэд тэгээд тэдний гоё ерөөл зөвнөлтөд ирсэн болохоор би юм одоо дээрэс нь бас мүүг яах юм аа их түшигтэй мүүг яахтай хамт тайсан дэр гараад ямар ч тийм айцгүй үс байгаагүй тэгээд их гоё өөрийнхөө байж чадсан учраас надад бол гоё л байсан тийм л тэр дуу мүүг яах санал тавьсан нь ер нь хамт дуулаа гэдэг тийм битэр гэж би татар амтлагтай урд татар амтлаг шулуун хөх гэж хошонд тоглолт хийсэн байхгүй юу. Тэгээ тэрэн дээр нь тэдний нөгөө зохион байгуулсан өвөр Монгол ах над руу ярьсан. Татарын хамтлагийн тоглолт болж байна. Чи ирээд одоо хамт тоглолцож болно уу гэд. Тэгээд одоо анх танилцсан байхгүй юу. Тэгээд уулзанга чиний дуу яг тэнд хэд болж штэ ямар мэдхүү үл. Аа тийм үү хаалаа. Тэгээд хоёлаа энийг гэлц хийчихэ. Тэгээд маш богинохон хугацаанд тэрийг одоо хамтраад
дуулаад тэгээд клипийн болохоор бүр нэг л баг нэг хоёрхан цагийн дотор ирж ингээд замаараа л ингээд би нөгөө нэг тоглолтоор ийшээ ирсэн байхгүй юу. Тэгээд ийшээ ирээд буцхаасаа өмнө баг онгоцонд гарахаасаа өмнө 2 цагийн дотор ингээд нүүр гараа бодож зураа гялс очиад ингээд хэд удаа дуулаад тэгэж одоо маш богинохон хугацаанд хийсэн. Тэгээд зарим хүмүүс бас клипээ нарилаг яг юусэнгүү шиг ярьдаг л да. Гэхдээ яг биднэрт байсан болцоон нөхцөл болцоон тэр байсан. Гэхдээ одоо яг мөөг яхтаа бас их баярлж байна. Монголд бас зөндөө хүмүүс мөөг яхтаа ингэж дууснаас болоод өөй тийм дуу байт юм. Тийм дуу байсан юм биш. Чи өөр Монгол ихтэй тийм дуу байсан юм биш. Тэгээд дараа өртөө гэдэг дууг нь ганцаар ингэ мэддэггүй. Хоёлын дууснаас мэддэг хүмүүс бас мэдсэн хүмүүс зөндөө байт юм билээ. Итне амдэр байр байсал аз жаргал данда уку хуйны тавдан бүтгүй тэл дүүрэн гэвэл данда уку ото хуйд нь ото дуулн маргаш гэхэд бүгдийн мартан уран зорг хичээл зүтгэл авчад болон бүгдийн ардан хуйны тавдан данда гүдэгэр данда жарган гэдэг амт уку нэрэ хэдэг жаргал хэсэг зовлон эйшлэхгүй бол амт уку е. Яг ч мөгөө авахын нөгөө нэг үе тэнгийн найзууд тэдний 40 нэмэх үеийг 40 арай хүрээг байгаа шүү. Тэгээ одоо тэгэл хүрээг юм уу? Хүрээг үл үү? Өө тийш тээ ахнарч айгу залуухан юм биш үү? Нэрээ нэг ярьдсан. Ярьцгаа авсаа тийм нэрээ тийм биш шүү. Тэд айгу нөгөө жоохон до 8 дараа ингээс ингээ од болцсон болохоор бид нар ч нөгөө нэг одоо баг 40 мөч гараа явцсан багтаа гэж бодоодсон ч үгүй. Баг үе байсан. Үе байсан биш үү? Үгүй юм байлээ. Мөгтэй гинт мөгөөх гэхдээ амар хөдөлмөрч юм бил. Яг ингээд хаа би ахтай панорама явуулчих гэхгүй юу. Тэгээ би продюсер дээр яраа гэсэн явуулсан чинь баг маргааш нөгөөдөр ингээд шинээр бичээ гаргаад шинээр шин болгоод аваа ирч юм. Тэнгээ за гэс клип хийчих. Тэгэл заа. Үнэхээр ингээд бүр өглөө эрт басаад шүнжин ажиллаад тэгээд ингээд яг хөдөлмөрч үн юм байл. Татарч угаасаа яг энэ 20 жилдээ зориул хизэнээс бэлдэж эхэлсэн бэ гэхээр өнгөрсөн жилийн 9 сард бэлдэж эхэлсэн байна. Бидний 20 жилийн энэ тоглолтондоо тэгээд энэ тоглолтоо бүр 8 сарын биш 7 сарын ихээр бид нар уулзаад тоглолтын тав гарсноо гэхэд яг гараагүй байна гэдэг чижсэн. Тэгээ хөөх тийм үү одоо ингээ ойртсон байна. Тэгэд ингээ бэлдэх ажил маш сэнгүүд. Яг үнэндээ ингээд бүх юм нэгэ барал тээ бэлдээл яваад исэн болохоор тэднэрт нөө стадионы бас юу хэрэгтэй исэн юм шиг байна. Битүүл байгаад исэн юм шиг байлээ тийм. Хугацаа тэгж байгаа л ахнар аргагүй л айгу зангарагтай л юм шиг санагдчих надаа бүр ёо зангараар л гуслаа даа. Тийм тийм маш олон хүмүүс. Дээр нь дээд манай зоч маань гарч ирэнгүүт л тэнд чинь тийм дуу маань муу яах вэ? Тэгээ сүйдээ бүр өөр Монгол ирээрээ гэсэн чинь зүр орж чалаад намайг ирээрээ гэжтэй гэж. Бүгэ болж ирсэн шүү дээ. Муу яах маань яг ингээд за дараагийн дуу чи өөр Монголын өөртөө засах гингүүд хүмүүс ингээд надад амар гой мэдрэмж төрсөн. Вау. Ийм гой мэдрэмж төрсө баг. Юунд тоглож ирсэн л доо. Өмнө говьд нэг наадам дээр сараа ихч сарантай өгчтэй баяр цэцэг өгч төр бас татар бас байсан. Энэ жил үү? Энэ жил 8 сарын 5-нд. Аа. Тэгээд өнгөрсөн шоунд дэр цогцтой сүмэн дэр энэ наадам дэр. Тэгээд тэнд бас тийм байсан. Урттлаар нэг их бүр юм жижиг хүүхдүүд жоохон хүүхдүүд байсан байхгүй юу? Тэд нар бүр архиа хаач гэдээ болоод тэгээд бүр өнөө нэг юу лээ хүслийн хүмээ нум бач гэдэг нэг үгэдэг штеп. Тэгэхэд оо энэ жоохон юмтнууд юу заадаг вэ? За би эдгээр зөрүүл бас нэг өөр дуу зохиохоос гэж нэрэ тэгэж ботсон шүү. Тэгээд тийм ч нэг үгээ утгаа ойлгохгүй өөр юм даа гадуулж байна. Бид нар ч гэсэн тийм байсан шүү дээ. Бүгд хөөхтэй байх та татарын тэр ямар ясс алсан болсон гэдэг ч юм уу гэдэг чи. Одоо сонсох юм аа. Тийм үг чинь үг мөг ингээ цай ойлгохгүй жаа л гадуулж байна. Тэрнтэй адилхан тэр дүүнер чинь бас тэгж дуулж байгаа байх. Тэгээд бас юу лээ зүрх сэтгэлд өөрийн хүнээ олсон дараа гэсэн хүүхдэд яг дагаад болчих. Гамын харсан чи бүр зэрэг би тэгээ оо яана би эднэр дэс нэг өөр дуу өөр зүгээр хайр юм биш нэг гоё дуу хийж өгмөр юм байна гэд бодсон юм. Урд чи өмнө өөр Монгол байна. Өөр Монгол тест. Хүүхдэд ийм жоох хүүхдэд яг ингээд тагаад л гүйж гэлж мэж гэлээ. Өөр Монголд яг зүү үзэмчид одоо яг миний нутагт нэг тоглолтын дээр одоо наадам дээр штэ. Энэ дуугаа ингээд бүжгтээ дуусан байхгүй юу бүжгчтээ. Тэгээд тэр нэг хөдөлгөөний нь бол одоо яг дөвин дээр TikTok дээр амар гүж гэлж байна. Дүү бүр жоохон дүүнрүүд. Одоо нэг сургуулийн цоглог байгаа учраас бүгд утастай.
Хоног толон намай хүлээдэг багын дүрчин нүдэрлэхэн Атад явсан сана тотхон Хавар алдагдах эрдэн чи билээ Хамтрагч тав тухыг мэдэр Тори Бинбэг Гэхдээ одоо ерөөсө чэйчилсэн шүү дээ ер нь ай юу энгийн хурдан хүнд ойлгохдохоор байгаа зүйл ай юу хурдан юм вайрал болт юм байна Тэсвэс ингээд дооны хэлчихсэн тийм дооны хүнд биш тийм сонсоход аянч дээр өгүүлж байна. Яг ямар жанрын чи ер нь яг ямар жанр дуулах та дээр нөгөө нэвтрүүлэг тэмцээний үед л бас асуусан. Тэр үе чинь нөгөө нэг чи тэгээд нэг хүн үзээгүй байхад яна нэрээ манай танигдаагүй байсан үе болохоо тэрийг угаасаа хүн үзээгүй байхаа. Ари ямар жанраар дуулах юм? За яг өөрийн дуртай гэх юм бол за pop trap pop trap дуулна зүгээр л нөгөө 10 дугаарын танихаар бол 10 дугаарын бид нар бол дунд сургуульд байхдаа би нөгөө дунд сургуульд байхдаа найрал дууны ангид байсан гэдэг утгаараа ч юм уу ингээд нөгөө дуулах урам мэрэгчлийг бол сурж исэн болохоор ямар ч төрлийн дуунуудыг бараг дуулж болно гэхдээ одоо Яг өөрийн ойлголтоор л дуулж штэ. Тэгээд дуртай нь гэх юм бол цаар trap дуулна. Тэгээд өгүүлж мүүлэх дуртай ус. Тэгээд өгүүлэх юмыг бичгтээ нэг хаан нэг сайн биш байдаг байхгүй. Тэгэхээр би өгүүлдэг хэсэг нь бүр үлзийгээр бичүүлдэг. Үлзий гэж байна, үндэс гэж байна. Манай C family-ийн нэг тэд нар чи хип хоп дуулдаг штэ. Тэгэхээр тэднэр ингээ бичүүлж үл амар гоё. Яг миний хүссэн зүйлүүдийг бичиж өгдөг байхгүй. Чи одоо татартай хамт олсон чи заяа хас үг аваач. Заяахыг өрөнд ичлээ яна. Яг мөг хатад олсон юм чин заяа хас үг аваач. Хантаа ингээд ах нартай ингээд ямар ч байсан одоо ингээд хамтрах уу байж л бай. Шин юм ярьсан уу? Ярьсан л ах та тий. Дараа ярих уу? Нууцл чи. Гэтэ ер нь одоо сайн ингээд мөг хатад хамт дуулсны дараа ч хамт ингээд саналуд ирчин үү? Хамтрыг гэсэн. Монгол төчтөөс. Зөндөө ирж ин л да. Чи тэг ямар шүүлтүр тавьж байна? Тэгээд шүүлтүр мүүлтүр тавих тийм хэрэг юм бэл надад бол алгалтай. Би зүгээр нэг дөнгөө гарч ирж байгаа дуучин юм чи. Гэтэл бол би өөрөө цаг зав маань таарад тэгээд бодол санаа маань нийлээд одоо стил имиж маань нийлээд ороод дийх юм бол тэгээд хамтарч болно. Гэтэл яг хүн болгонтой хамтарч болохгүй. Одоо тийм завч байхгүй шүү дээ. Тий. Тэгээд бас тэр болгоны одоо зөвшөөрөө за тэгээ гэдэг дэж зилэхгүй байна л да. Тэгэхээр бас намайг ойлгоорой. Зөндөө хүмүүс бас яриад зарим нь би баг нөгөө зүгээр чатан дээр ярьдаг болохоор зүсэж мэдхгүй ингээд хүмүүс над руу яриад. Тэгээд би нөгөө бас сайн уншиж чадахгүй амжихгүй учраас баг бүр хариу байхгүй. Таавал яг шууд над руу бүр кол сайн уу сумаараа ирэн шүү гэсэн болохоор л танд яриа өгч хэсвэл үгүй бол бараг л өвөө чатантай ч гэсэн хариу өгч амжихгүй би шууд зал гарчихсан тийм угаасаа уншиж амжихгүй гэж бодсон тэгээд видео кол зур voice call ихэр авахгүй тийм видео кол ихэр авт би чи яагаад видео кол ихэр аваад байдгийг гэсэн чихгүй яг тэгж таарад байна нэрээ тийм тэг яг тэгж таарад байдсан юм шиг байгаа юм би бүр гэртээ яг өргөөгөө ингээд амраа байж ирсэн гэж байна яста жинхэнэ өөрийнхөө рүү байж хаад ануулж ирч залгадаг байхгүй тийм би за ихчэ би гэрдээ зүгээр цай угаал сууж ийна яасан ихчэл нөгөө тэмцээний яах чинь гэнэ тэгэнгүүт л ихч янз бүрийн зарлиг буулгад шүү дээ Одоо яг одоо энд тэг гэж үгүй. Тий, тушаагаад байгаа. Асуулт шүү. Аа. Тий, санал мал тави мэв. Ингүүл яаж ийн гэсэн тийм юм байхгүй болсон. Тий, одоо тийм продюсергийн тийм грэмэрэг гэдэг юм. Одоо чиний одоо чинь ингээл хамтрыгээ санал яриад байгаа шүү. Энэ биш ингээд зохицуулдаг. За, энтэй нь хамтруул дээр мэрэгдэг. Ийм зохицуултууд урлагийнхан одоо тэр донд дууч чинь продюсингийн тийм грэс нэлээд юу хийд юм бэл л шүү. Чамд тийм юм байд юм. Яг одоо сүрлэг бол миний продюсер. Сүрлэг бол миний продюсер. Тэгээ би тэрийн хувьд бол гэрээ бол байгаа. Тэгээд би ямар хүнтэй хамтарсан ч гэсэн урдаар сүрлэгтэй ярина. Тэгээ ямар хүнтэй ярьсан ч гэсэн би урдаар сүрлэгтэй гэл за сүрлэгээ би ингээмэр байна. Тэр хүн надад тэгээ яриад энэ яа нү яах уу ингэвэл яаж яана гэд. Тэгээд сүрлэг болчихоо гэвэл би болчихно. Сүрлэг үдчих болох юм байна гэвэл үдчихнэ. Тийм л энэ.
Сүрлэг нь өөрөөс нь дүү. Өөр энэ бол бац. Сүрлэг. Би бацхгүй ээ. Тэр чинь бүр аймаар. Оо тийм үү. Чи 2001 оны дүү штэ надаас нэг. Олно тийм үү. Тэгсэн ирнэ. Бүр аймаар тийм юутэй те. Тийм тийм. Айгу сууртай тийм бэлээ. Нилээ юм намблаг байрын нэг тийм залуу. Би 2001 он гэхээр бүр гайхсаж. Ух үе. Миний баг бараг надаас ах хараг тий бараг надаас ах хараг миний үе юм бодож байна. Гэтэ сүрлэг бол маш хариуцлагатай. Тэгэд мэдээж өвөр Монгол бас өөр одоо айлн гэдэг ч юм уу Баянмөнх ааха мундаг мундаг продюсерууд байна. Тэгэд тэд нартэй бас ингэж хамтардаг. Гэтэ яг би өөрөө бараг өөрийн дураараа юм хэлгэнэ гэвэл одоо сүрлэгэл ирдэг. Тэгэд одоо сүрлэгч гэсэн миний одоо тэр айлнтай ч юм уу Баянмөнхтэй ч юм уу Баянмөнхтэй ч юм уу ингэж юм том хийхийг бол хорихгүй. Мэдээж чи чанартай дуу гаргаж чадчихвал баярлж л байна. Гэтэ тийм одоо яг Монгол улсаас ингээд хүмүүс ярил бас шүүх хэрэгтэй тийм болохоор яалтчгүй сүрлэгийн зөвшөөрлийг авч ийж би хамтран. Сүрлэг базуулдаг харагдаж бацдаг байсан биш. Тэр чи амар шүү. Одоо байхгүй ирэхээс өмнө хоёулаас ярьчих. Чиний стил дээр хин ажиллаж байна? Чи өөрөө л ажиллаж байна уу? Нэг өөрөө стил гэж юу хэлж гэнэ үү? Үсээ хэлж. Үс тэр хувц. Тэр одоо тийм. Хатны одоо тэр нэг улаан хацар байна шүү дээ. Тэрийг бид нар бол бүр бараг л мартцсан байсан. Тэгээд тэгж нэр гоё ингэж монголчуу одоо хувцлтан дээр ингээд нэр хацраа гэж гоё улаан тоон тавихад. Тэг би сая чамаа дөрөөс ш наад миний хөтлөлтөн дээр. Тийм надад тэр айгу би бүр нэр ийм зүйл байдаг штэ гэд би санаж байгаа хөөхгүй. Тэнгүү та нэг стилэг яг өөрөө. Яг өөрөө юу? Тэрийг ингэсэн одоо юу гэдгийг ийм ийм ус мусээ хэлэх чинь бүр ингээд зөндөө ингээд ажил орно штэ цаг орно хүн хэрэгтэй. Би өөрөө үсэ ингэж сүлж өөрөө хүний үсэ шүлд нь өөрийнхөө чадахгүй байдаг байхгүй юу? Тэгэхээр цагийн даривтай дээрэс нь бас би зүгээр боддог байхгүй юу? Шал амар ингээд кул үлсэн юмыг яг ингээд уламжил стилтэй өмсчгөөд ингээд үглэхэд яадаг ингэж боддог байхгүй юу? Тэгээд нэг удаа бодоод тэгээд гарсан. Тэгсэн чи амар таатай яг би л болсон. Тэгээ яг өөрийнхөөрөө байж чаддаг болохоор за ингэж болох юм байна. Энээс хойш бүр баг ингэчихээ гэд өөрөө л тэгээ бодсон. Тэгэл бас нөгөө сүрлэг үлзэн итэр чинь бас ярина штэ зөвлөн штэ. Тэгээд би ингэсэн яа чинь би уг нь бас мэдээж гэхдээ би олон за баг 4 5 жилийн өмнө ч гэсэн бүр ингэдэ үзмчин дээлтэйгээ ингэдэ бас ингэр гэсэн дууд уулжсэн. Монголчингаа өсвөчүүдийн цаар гэдэг үндэснээр нэг тийм бас нэг trap mic-тэй дуулжсэн. Тэгээд тэрийг дуулахад яг үзмчнийхээ тийм амар олон угалцтай байдаг шүү дээ манай дээл чинь. Тийм дээл өмсөд тийм ногоо өсттэй гэж шүлжсэн. Тэгж дуулжсэн. Тэгээд сүүлд эндээс бас нэг ярилцлага авахад Монгол дээл өмсөд дуулсан нь ямар тийм онцгойгоор ингэж хүлээж авсан байлээ. Гэхдээ надад тэр тийм онцгой юм биш. Яг л за өөрийнхөө байсан л зүйл. Тэгээд тэд нар нөгөө зураг мураг бичлэг мишлэг байна вэ гэхээр би эргүүлээд ингээд хайгаад үтсэн чинь нилээ олон тоглолтын дээр дээл өмсөлттэй юм байна. Тэгээд тэрийг би яг зориултаа ингигээгүү зүгээр л өмсчихээ. Энийг өмсчихээ л гэж бодоо гарсан чинь дараа нь ингээд ботсон чинь бараг л бүр тиймэрхүүл юм байна. Тэгээд тэр энэ улаан тусла болохоор ингээд миний энэ нүднээс энэ ам одоо энэ уруулын хордохын зай нилээ урт штэ. Тэгэд энэ үцэг тавьчихаар ингээд тусал тавьчихаар гайгүй санагтад гоё нүүр дүүр харагдаад байна. Нүүр жоохон ингээд нүүр жоохон жижиг харагдах тийм юм үүтэй. Аа тэгээд ингээд үсээ ингээд тэр ингээд үсээ хоёр шүлгч бас амрах юм шүү дээ. Аа. Тэгээд тэр нэг стил нь яг энэ одоо дуунд нь аюу зөгцсөн тийм. Тэгээд энэ дуг нь өөр хувцтайгаар ингээд зүгээр төсөөлөхэд төсөөлөх. Магадгүй тэр дээлтэй байжсэн болооч тийм үү? Тэр дуун бас нэг хүнд хүрсэн. Хүнд хүрээд аа. Үсээ нь хоёр боо. Хүмүүс энэ тэр нэг яг тэр бичлэгэн дээр болохоор яг манай долгион гээд найз ингээд тэр бичлэг ингээ босоогоор автсан байхгүй яг камераар тэгээд одоо юу гэдэг юм тэрэн дээр би бас ингээд үзэгчийн цаг аваад ингээ үзэнтэй тэрийг бас хүмүүс амар онцгойгоор үлдэж байгаа юм. Бид нар бол нөгөө өвөр Монголтой бол тууж ингээд үзэгчтэй утсыг аваад ингээд аа тэгэхээр бид нар зөв сайн юм биш гэхдээ энд бол нэлээд хүлээж авсан юм. Тэгээд нөгөө хөдөлгөөнө хийх гэдэг амар яарж гүйж очиад ингэсэн чинь ут тийм байхгүй шүү дээ. Яг өөртөө л нөгөө өөртөөх утсан дээр ингээд хамтдаа селфи хиймээ гэл тиймээс бас яг тийм нэг хүний ууц авчаад ингээд тайц өгч буцаад хүний олохгүй өөрхөн нөхцөлтэй одоо палдарлаас буцны хавлгаа хэрэгтэй. Тайцны ард нь хүнд буцаа нэг юм зогсоо. Тэгтээ. Аа сая тэгээд хідүүлээ ирсэн дахтарын тоглолтын дээр хоёулаа ирсэн. Зураглаачтайгаа. Аа тий тэрийн нэр асуу гэж бодчихсон. Зураглаачтайгаа хамт ирж байгаа юм лээ. Влог хийж байгаа юм. Влог хийж байна.
Тэгээд хийдэг байсан юм уу? Нөгөө хийдэг, урд хийдэг. А, юу нөгөө Монголд бол хийдэг. Тэгээд гэхдээ яг ингэж мэрэгжлийн камераар бол авч байгаагүй. Аа. Тэгээд мэдээж одоо ийм том арга хэмжээнд оролцож байгаа юм чинь. Дээрээс нь бас City Night. Тэгээд ингэж ер нь ингэж энд ирээд нэг иймэрхүү хандлт авч байгаа юм байна гэдгээ бас тэмдэглэж үлдээх ёстой. Тэр болгоно тэгэл ийм цаг байгаад байна уу? Гүй ч үгүй тий. Дараа жилийн энэ үе болоход бас нэг өөр хүн ит болцсон л явж байгаа штэ. Тэгэхээр өөрийнхөө энэ нэг цаг өмчөө нандгинж үлдээе, тэмдэглэж үлдээе гэж бодоод тэгээд одоо бас дээрэс нь надад бас намайг хамгаалаад тий. Тэгээд найзтайгаа авч ирсэн. Тэгээд бүр ингээд бүр янз бүрийн тал талын ингээд хүмүүстэй ингээд ярьсан л та. Тэгээд хамгийн сүлд яг манай энэ зурглаач бас яг өвөр Монголын number 1 зурглаач байхгүй юу? Бараг бүх дуучдын клипнүүдийг хийдэг. Тэгээд тэр маань яг энэ хооронд цагтай байж таарсан. А за цагтай юу гэсэн. За явъя. За явъя. Тэгээд зөвхөцөлөө даваагаар ирсэн. Нэг залуулаа уусаа. Бүх юм гоё таарч байна лээ. Тэгээд би их хацтай. Хацтай. Тэгэхээр хацтай. Аха. Нэг залуу дагуул яваад хахаар найз залуутайгаа ирсэн юм бол. Би чинь тэгж л байсан. Гэж бодоод ирсэн. Дүгүүлээ зурглаач залуу байсан юм. Тэр үн чим. Биш үү те. Цаана бас нэг дарга яв дарга байдаг. Тэрнээс нь бүр зөвшөөрөл нүхшээ авсан. Тэгээл дагуулж ирсэн. Энийг одоо яаж болох юм болоо болох юм болоо. Монгол одоо шилбэл нэг дуу бүтээд клип клип хийхэд бараг 20 сая. Үнэхээр гоё ингээд зүйл үзүүлэх гэдэг бол 20 сая авцаа болдог багхгүй юу? За тэмүүд танад одоо ингээд нэг дуу клип чи төгөлдлөө шүү дээ. Энэ 100 инсталлаадаар яваад ямар тач хийсэн дууныхаа задлыг олсон гэхээр бас нэлийн өндөр босд юм шиг байна тий. Тий. Ер нь бол өндөр шүү. Чанартай дуу хийнэ гэх юм бол өндөр. Гэтэ зарим дуунууд маань болохоор нэг тарухан дуунууд байдаг ч гэсэн нэг гаргалцсан. Тим дуунууд болохоор айгүй. Яг энэ дас л яг одоо юу хийдэг гэдэг. Гэтэ яг үнийн харин яаж болт юм бол нэлийн чанартай дуу хийх юм бол за чи Монгол мөнгө рүү хөрвүүлнэ гэсэн үг шүү дээ. За би нэг гэл тав бол. Ямар ямар шалгалтанд орж байгаа юм шиг. Тэгээ яанаар хэлчихээс батчаа яг хөрүүлж хүмүүс өөрсдөө бат. Зүгээр ануухаа нэг энгийн дуу хийе гэх юм бол за нэг 5000 6000 юу. Яан аа. 4 сая төгрөг гэсэн үг шүү дээ Монгол мөнгөөр тий. Тэгээд нэлээд сайн за одоо микс мастерын нэг газар чи зөвхөн дуу бүтхийг ярьж байгаа юм уу? Зөвхөн дуу бүтхийг яриад байна тий. Аа. Одоо хоолонд орвол мастер микс юм гэж. Мастер юус ясны нийлүүлээд нэг бүтэн дуу заа маяа гэдээ гарч иртэл. Тэгээд нэг нэлээд сайн за Бээжин Мэжин гэдэг юм уу Шанхай Махад явуулах юм бол бүр үнэтэй. Би болохоор сая яг хуу клип клип нь бас оруулсан 5-10 саяар ярьж шít. Аа нэг л дуун дээр. Нэг л дуун. Тэгээд клип клип оруулах. Клип бороо ирэх юм бол бүр дэше яв. Дэше яв. Тэгээд клипний хувьд бол бараг л 15 сая. Тий, Монгол хараа бас тэр бүтээд байгаа хөөрөн том тий. Одоо ер нь бол аймаг 15 сая тэгээд 20 сая. Аха. Бүр одоо илүү найрлаг үү тий. Одоо найруулагч нэг, хөвчөс стил, одоо тэгээ мэйк ап юусаа яасан. Тэгээд зураглаач. Хайзаа босгож мосгох гэдэг бүх юмуд наар. Бүх юм нь ороод ирэх юм бол за 15 сая 20 сая ч болно. Тэгэхээр тийм ч хямдхан биш. Тэгээд одоо бэжэн мэжэнтэй болох юм бол бүр илүү үнэтэй болно. Тэгээд одоо дараагийн дуунуудаа одоо би жоохон одоо энэ тоглолтод явж олсон мөнгөөрөө бүр илүү чанартай дуу хийхэд бол бараг үнэтэй дуу илүү хийх болно. Аа тийм байна. Би зүгээр яагаад энэ асууж байгаа юм гэхээр яг зарим нь сонсогчтой дуугийг нэг клипээр хий зүгээр хийж байгаа юм шиг санагдангуутлаа. Дахиад хурдан дуу гаргачих гэдэг юм эсвэл клип хийч гэдэг юм уу тийм нэг юм жоохон дураараа загнах гэдэг байхгүй тэгэхээр Монголд ч бас айгүй өндөр үнэтэй босдог. Тийм ч учраас бас хамтлаг дуучид бол ингээл айр айрхан ингээл машин даад байх дуу хийгэлчээл гэдэг байхгүй юу. Тэгэхээр дуу хийх чинь хүний цаг байна, ажил байна, хөдөлмөр байна, тэр талгаа шалтгаална тийм. Тийм. Тийм, амгад авахгүй тэр чинь бас юм орохгүй тийм. Та бас өгөлдөг гэсэн шүү дээ тийм. Тийм, бас оролдлоо. Өөр Монголд одоо оюуны өмчгээ тийм одоо Монголд одоо дуулж байгаа хамтлаг дуучдыг ер нь бол Монголд ч та одоо тэрийг ингээ хамгаалах гэж яаж байгаа шүү дээ. Тийм юу байгаа юу? Бага хэр оюуны өмч юм хэр Жорман хэр хэрэгждэг вэ? Маш сайн уу? Маш сайн. Одоо бол их сайн болцсон. А тийм үү. Уг нь бол за нэг хүний дуу хаа хамаагүй явагдаад байна шүү дээ. Гэхдээ одоо бол энэ нэг дуугийг нэг нэлээд том арга хэмжээнд хэрэглэхийг хэмбэл бас зөвшөөрлийг авна. Тийм. Ийм тийм одоо рекламд хэрэглэхийг хэмбэл зөвшөөрлийг авна. Тийм байц. Караоке. Караоке баг тавьчихдаггүй шүү дээ. Тийм.
Яг манай Монгол Монгол одоо л яг оюуны имч сая ингээд дуу бүтээгч болон уран бүтээлчд ер нь бол дууны уран бүтээлчд ингээд том чуулган анх удаа зохион байгуулсан байхгүй тэгээд Монголд оюуны өмчийн хууль байдаг хэрнээ ерөөсөй хэрэгжидггүй яг үнэндээ тэгээд тэр ингээд хүндөтөөд ирэнгүүт хүмүүс оо тэгвэл дууг сонсоход болчих гэж хүлээж аваад байгаа байхгүй тэр бол бүр асар буруу гэж ер нь бол бодож байна яванда гоё ингээд дэлхийн хэмжээнд гоё хэрэгтэй дэлхийн тэр хууль журмын Монголд ингээд хэрэгжээд эхлэвэл уран бүтээлчдтэй ч ашигтай хүмүүс ч гэсэн чанартай зүйл сонсохгүй. Яг манай монголчууд зүгээр сууж байгаа чанартай зүйл сонсоод сурцсан байгаа л та яг одоо нэг хэлэхэд. Тэгвэл танад бол бас хэрэгжтэл юм байна тийм. Хэрэгч хин хэрэгч нь гэхдээ бас хэрэгжихгүй газар байна л та. Тоохгүй хүмүүс бас байна л та. Гэхдээ ер нь бол сайн хэрэгжиж байна. Одоогийн ойрын хэдэн жилээс бол бүр илүү сайн. Тэгээд хүмүүс бас тоглолт моглолтыг бол тасалбар авч үздэг болцсон. Узуур бол зүгээр л хаавла тоглоод байдаг байсан байх л та хэрэгч нар. Гэхдээ одоо бол баг бүх тоглолтнуудыг бүр тасалбар авч үзнэ. Хүмүүс бүгдээрээ тийм. Одоо миний яг миний төрсөн дүү үртэл миний тоглолтыг хизээдээ өөрөө тасалбар авч үздэг. Тэгж хүндлэл үзүүлдэг байхгүй юу? Тэгэхээр ер нь энэ соёл гоё хөгжиж эхэлж байна. Хүмүүс бүр их соёл боловсралтай болж эхэлж байгаа учраас тийм амар бол биш болцсон юм л да. Одоо ингээд 10 сараас хүүхдүүд хичээл одоо 9 сараас хичээл сургалт аваад 10 сараас нь урлагийн үйлсэг болсон шүү дээ. Тэр урлагийн үйлслийн дуун дээр бол дараа хүртээ дуулагдсан заяо. Тэгэхээр одоо ингээд тий ойлгомжтой. Тэнгүүд одоо юм жижиг сайжиг фонограм маш хямдхан хийдэг газар байдаг хөхгүй. Чиний дуунгээд яах юм? Надаас авчаач. Өчи харин тэрийг ингээд шууд ингэж болох юм уу? Тэр одоо энэ дуун дээр бол төвшөрж байгаа. Тийм үү? Чи нөр Монголд би одоо их шиг гэдэг аппликейшн байдаг те. Тэрэн дээр би тэрийг нэг ингээд тавьцсан уу? Тавьцсан зарцсан байгаа. Зарж байгаа. Гэтэ тийм үнэтэй биш. Ягаад гэхээр тэрийг ихэнхдээ бүр хүүхдүүд дүүнрүүд авч хэргэлдэг. Тэгээд тэднэрт одоо яг зүгээр ингээ бүх юмыг ингэж байлгах тийм одоо дадгалыг бий болгохоос хичээгээд үнэтэй биш шүү дээ нэг 10 юу ч юм уу тэгээд тавьчих. Хараа яг Монгол хүүхдүүдэд 10 юу ч юм бол байгаа шүү дээ. Тэг хүүхдүүд би энийг 10 юунаар авч хэргэлсэн гэдэг тийм бас нэг өөрийнхөө мөнгийг ингээд арилж байгаа 10 юунаар авч хэргэлсэн шүү дээ. Тэгэхээр тэр панорамыг ингээд хүүхдүүд ингээд авч хэргэлэхээр гайгүй байдаг. Тийм болохоор энэ дууныхаа панорамыг бол би ингээд нийтэд болно. А би сая гайхдаг чамаг надаас аав гэдэг нь шууд өмгөөх гээд нэгж би бодохгүй юу? Монголоор яг ийм юм хэрэгжүүлмээр байхгүй. Чиний ингээд бүр хүч хөдөлмөрөөр зориулсан зүйл чи 100,000-аар зардаг заяо. Тэр хийдэг хүмүүс нь. Гэлс ингээд өөрөөга чиний хоолыг дарж ингээд янзлангуудад тэр фонограмыг 100,000-аар зардаг байхгүй. А яг үндэ дуучнаас нь тэр фонограмыг яг ингээд ийм мөнгө төлөөд хүмүүс авал нэгт чанартай фонограм хэрэглэн хоёрт энэ маш том дадал болох байхгүй юу? Чиний юм хөдөлмөрийг үнэлж сурж байгаа. Монгол бас ийм болмоор байна. Тэгээд одоо л 10 сар тэгвэл одоо яг энэ дараа үртэй тулах гэж байгаа хүмүүсд бол WeChat-наас монголчууд бол одоо бүр дохно хөдөлж авлаа сурч шиг аппликейшнийг сурччих болно. Их шиг гэдэг аппликейшн төр бидний дууны панорам. А тийм Монголд ашиглагдах юм уу? Ашиглагдана. О тийм үү? Тийм. За наттай холбогдох. Юу нэг аваад байлгах чи дөө. Чинийхийг одоо ингээ аваад аа ёо. Панорамыг аваад байлгах чи дөнгөд нэг 10 жилийн журсан үстэг тавтуулаад өгөөч мөгөөч гэдэг нь шүү дээ. Их чинь яаны ингээд тийм Монгол руу ингээд хөрүүлээд заа. Тэгээд одоо би тэр эндээс ингээд чавруу хэлчихлээ. Тэгээд одоо таасан шүү. Ямар ч их шиг гэдэг аппликейшн байгаа юм байна. Тэгэхээр шинэ дээр панорам байгаа. Өөрөөс нь одоо худалдаж аваад нөгөө талдаа эн чинь Сүмүүнхоорд маш том хөрөнгө оруулалт хийж өгöd байгаа байхгүй юу? Дараа дараагийнх нь уран бүтээлийг гаргах. Уран бүтээл хүлээж ивэл бас тийм. Би ер нь өөрөөс нь аваарай. Одоо яг өөрийнхөө жишээ нь би даасан тоглолт хийвэл жоохон хөвгтөөс 3 оны билетний мөнгө авъя гэж боддог байхгүй юу? Ягаад гэхээр одоо олон их тоглолтнууд чинь хүүхдээс одоо метр 30-аас доошоо метр оруулдаг тийм үнэгүй оруулдаг шлээ. Гэхдээ би бол ингээ хүүхдээс нэг 3-5 оны билетийг ингээд өгчийг цандаг байхгүй юу? Томчуул нь мэдээд за 100 оны билетээр ордог ч юм уу тийм. Гэхдээ хүүхдүүд нь бол 3 ян 5 ян үнэтэй биш гэхдээ тэднэрд нэг зарим нэг одоо юуны тоглолт соёл маруужны тийм мөнгө штэ. Гэхдээ тэр хүүхдүүдэд ингээ за би энэ маруужны идэх мөнгөөрөө би сүмхари тоглолтыг үтсэн шүү гэдэг тийм төрөгдлийг тийм нэг одоо сэтгэл соёл ахаа соёлыг ингэж үлдээ гэж боддог болохоор дараа нэргээд би даасан тоглолтоо хийх юм бол тгийж хийе гэж бодож байгаа. Хүүхдүүдээс мөнгө авна. Яг гоцсон байгаа. Тэгж бодсон байгаа. Нэг юм ч байж магадгүй. Тэгж тим нэг тим сэтгэлдээ аав ээжин ч гэсэн тэгэж штэ. Сумарын тоглолтын үзье гэж бодож гэнэ үү? Тэгвэл чи энэ маруужныг идэх мөнгөөрөө билет ав. Аа. Гоо штэ. Тэгэхээр тэр хүүхд чи аа. Юм болгоно зүгээр үнэгүй байх юм биш юм бэ гэж мэдэн штэ. Тэгэхээр бас
тэгж бодож байгаа. Энэ бол нөгөө чиний нөгөө яриад байгаа тэнэг зарчмуудын нэг нь баг те. Би айгүй олон тэнэг зарчимтай гэдэг байгаа шүү өөрийгөө. Архиулж үзээгүү. Тэгээд архины реклам тасахгүй. Яа. Архиулж үзээгүү. Дээр нь би баг газтай ундаа ямар ч ундаа мундаа хэргэлдэггүй. Тэгээд баг л ус, сүв, тараг, цай гэл. Ногоон цай л гэл. Урд ер нь хэр шоодал талтай. Шоодчтэй юм. Одоо мэдээж залуучуудын дунд бол сайхан наргэж наадах цаг үе бол байна л да. Аа тэгээд би бол нэг зүгээр тэнэг жишээ онцгой жишээ л байхгүй да. Хотон дорыг 14 5 жил болчоод нөгөө night club ганцхан удаа орж исэн. Тэгээд тэр нь бол зүгээр ангийн хөөгтөд ингээ бараг 30 40 үлэл ингээж орж исэн. Тэгэл зүгээр дургуу хүн гэж байдаг шүү. Тэгэхээр би тэр нэг нь л байхгүй. Тэгэхээр яг бүх өвөр Монгол залуучуудыг төлөөлж чадахгүй. Чаач ярина арх уудгүй шоодгүй гэх юм урдлаа одоо тийм байх юм болоо. Гүү гүү тийм биш. Одоо бүгдээрээ хүн болгоны цаг зай өөр, хүн болгоны дур сонирхол өөр байдаг учраас бас хүнээрээ л шалтгаална. Энд ч гэсэн арх уудгүй хүмүүс байдаг штэ. Тэгэл манай найзууд тэр нөгөө баар маард явахаараа л чиний дуудагурж энд ингээ явуулдаг гэсэн. Тэгэд зөндөө олон нөгөө манай найзууд энд сурж мөрдөг ч юм уу, энд аялахаар ирсэн найзууд штэ. Улсын хөтөлбөрийн нөгөө телевиз мэлвиз зардаг энэ ингээ миний зураг мөр ингээ явж та. Чи энэ дэр явж ийн гэх. Такси мэксин дээр такси суух болгон чиний дуу сонсож байна гэдэг. Би бүр яг өөр Монголд байгаа юм шиг байна гэдэг. Тэгдэг бас хүмүүс байна. Тэгээд тэрийг хараад оо тэгсэн юм байна. Аа за гэж бодсон байхгүй. Тэгээд энэ удааны татарын тавлан дээр ирээд л үнэхээр за нэлээд олон хүмүүс нүлээж авсан юм байна гэж ойлголоо. Тэгээд улам одоо улам гоё одоо танахаар бол лаг гоё бүтээл ихгүй л алуулах нь дэ гэж бодсон. Тэр гоё бүтээлийн эхлэл нь бол манай шоу гэж байна. Яг түрүүд. Тэгээ манай шоу үзэх юм бол гоё гоё дуунууд гарч ир. Ер нь бүр шинэ дуунууд шүү дээ. Тэр шоу. Шинэ дуунууд нь тий гарна. За тэгээ манай нэвтрүүлгийн цаг өндөрлөх төгсөн байна. Та хэд манай асуух асуултаа сайн асуусан уу? За хувлаа бол ямар ч хэлсэн мэдэх юмнуудаа мэдээд авчлаа. Да ямар эмэр юм бэ? Гэтэ ингэмэр гэдэг юм биш. Би нохны мэдэн шүү дээ гэж ингээл хэлмээр байт юм байх. Манай дүүнийг манаар ингээл хаасан гот гэдэг. Энэ охинтой ч юм би мэдэн шүү дээ. Аа тийм ч зүрх санагдаад идэм байлээ. Тэгээ манай дүүнөр аль бүгдээрээ сонсч байна бол айгүй хөөрхөн тэгээ. Би чинь бас сумухарыг нэлээд жоохон гэж бодоодсэн. Чи айгүй сахилахгүй байхгүй юу? Ер нь ал ингээд нэг ийм одоо сахилахгүй юу гэх юм нүдэн гэлзаад ингээл нэг ийм болохоор тэгсэн чи бас чир нас нь бас явж байгаа юм байна. 26 7 хүртсэн шүү 30 хүрлээ. Дээшилсэн байна. Ямар ч 30 руугаа явж байгаа юм байна гэх. Тэгээ сүмхөрд амжилт хүсье. Баярлалаа. Тэгэд энд бол нэгэн завгүй юм шахуу их төгтөлбөртэй ирсэн байгаа юм байна лээ. Тэгээ манаас тэтгэрлэгт ирсэн маш их баярлалаа. Баярлалаа. Олон хүнд гоё танилцуулж чадсан баг те. Баярлалаа. Өөрөөр байгаа л энэ охин маань ийм л охин. Тэг гоё гоё уран бүтээлээр уулзъя те. Улам сайн хичээе. Тэгээд та нар бол надад бол юу ч гэдэг энэ хүсэл найдварыг ингэж өгсөнд одоо их баярлалаа. Тэгээд улам сайн хичээгээд улам сайн ажиллая. Тэгээд зөндөө олон гоё гоё одоо энергитэй ч гэдэг чинь. Тим юмнуудыг та нарт илүү дамжуулахыг бодъё. Тэг мэдээ заримдаа дуртад ингээ ууртай дуудуулж гэж багддаг. Үгүй гах гэдэг. Тийм. Гэтэ дуунаасаа шалтгаалдаг шүү. Тэгээд нөө чат мат бичээд би хариу өгч мэдхгүй л дээ. Сайн ажиллаж чадахгүй. Тэгэхээр намайг уучлаарай. Тэгээд үнэхээр завгүй байт юм аа. Тэгээд яг ингээд яг хүчээр ингээд намайг ингээд хариу мариу бич чи ягаа бичгүй байгаа антер уурлж муурлж бити юм бичээрэй. Тэгээд баярлалаа. Намайг уурсанд баярлалаа. За баярлалаа. Тэгээд хамт ус үзүр та бүхэндээ баярлалаа. Камераараа дараа талын пүрэв гарагийн яг энэ цаг бүчтэй эргүү уулзъя. Баяртай. Баяртай. Thank you.